Хай. Тэрсэн үү? Өнөөдөр би та нартай маш гэнтийн бөгөөд маш баяртай мэдээ хуваалцах гэж байна. Сайхан амарсан уу гэдэг. Ой, сайхан амарсан уу та? Адих хэлсэн үү? За, за баярлалаа, сайн амраарай та. Манай ажлын газар явж байна. Нөгөө ээлжээр ажилтдаг болохоор ээлжээсээ буугаад явж байгаа шиг байна. Би танихгүй байсан чинь намайг таньдаг гэж тийм. За, тэгээд ямар гоё мэдээ вэ гэхлээр та нар миний vlog-ны нэрнээс минь бас мэдэж олно. Тэгээд бүгдээрээ хамтдаа хүү юу охин уу гэдгийг хамтдаа мэдье. Харлаа. Ургийн зүрх орж ирж тэр хөдөлж байгаа хэсэг байна. Арай цайвар хэсэг бол өөр шиг байна. Энэ хар зураасан цаар бол өрцөн байна. Ходоо таалтай энэ давсаг шээстэй тэр дадлын хар. Бод босруулах шээс ялгуулах бол хэвээрш. За зүрхийг орой дээрээс нь татчих. Дөрвөн тасалгаа дөрвөлөө бүтэн орж ирж. Ховлохоны таслах жинтэр бол хэвээрш шүү. Зүрхийг чанчаа. Хэмээн бас сайхан жигтгэн байна. Тоо мөр. За 127 цахилгаан тоо бол норм биш. Тэгээд за хэвлэл бол эргэтэн системийн хөгжил хэвийг эмгэг алгаа. За хэвлэлийн тоо авъя. Уншаалаа хөгтөр хөгцөн дараас үсээ авдаг шүү дээ, тийм ээ. Эмгэгтэй хөгт байгаа. The next day. Таяр одоо Sky Resort дээр ирсэн байна. Тийшээгээ өнөөдөр их гоё өнгөрөө яг хөл хорой тогтоохын өмнөх өдөр гоё өнгөрөө гэж бодоод Sky Resort дээр ирсэн байна. Гадаа цаг агаар гоё байна. Тэнд хүмүүс аягүй гоё ингээд цанаар голгаад, сноубордоор голгаад, чаддаг хүмүүс хаа тэгдэг юм доо. Бид нар чадахгүй болохоор тэр бүр шаргаараа шаргаар голгох тийм гэж бодож байна. Уг нь өнөөдөр Уг нь өнөөдөр найзуудтайгаа хамт ирээд уг нь цанаар голохыг заалга гэсэн чинь найзууд морьцсон. Тэр морьсон найзууд үзэж байгаа болвол бас нэг бодоорой. За. Тэгээд хүмүүс бол зөндөө байд юм байна нөө гэтээ. Хоёул тэр цэнхэр дээр очиод билет бичүүлнэ юм. Тийш байгаа. Энд чинь тэр богоонч дээр үү? За тийм шүү шүү. Одоо бид хоёр тэр онгорхоо ашгүй хүн онгорхоо шүү дээ. Одоо бид хоёр заргаа аваад 2 цаг нь 15 мянга гэдэг юм. Хүмүүс мэдээд аваа тий. Бараг бүтээрээс бусад бараг мэддэг хүмүүс юм уу та. Тэр л их байгаа. Тий. Гэрсээс одоо анх удаа Sky Resort дээр хэдэн ч жил боллоо дээ энэ ч одоо байгуулагдаад тий үл. Тэд нэг хийж үзээ. Тэгээ чарга нэг хүмүүс сонирхдаг юм байна уу? Тэр цаана нөө нэг юу цаана сноуборд хоёрыг л амар сонирхдаг юм байна. Гэхдээ яг ингээ хүмүүсийг харахаар их амархан харагдах юм. Зүгээр ингээл Тэр харалтаа. тэрс бууж ирээд гэдэг шиг тий. Харин тийм. Үу тэр дээрээс гэвэл бас аюу амар ч юм уу. Гурван төрлийн зам байгаа юм шүү. Ингээд тэр дээр бүр уулан дээрээс. Тийм байна. Тэгээ гол тэгээ наашаага. Энэ голын зам нь баг зүгээр юм байна. Чаддаг хүмүүс нь бүр өндөрлөө явмаар юм тий. Голын зам нь энэ баг дээр юм уу? Тэр тэгвэл цаана авъя тэхүү. Чадахгүй гэж ахаар. Sorry л та. Одоо яа шаргаар бол хашаандаач голох гэж байна баг тий. Энэ голонтой гол нь арай тэгшгэн л юм. Тэр нь бүр нэг бушаагралцсан арай бүр арай л про хүмүүсийн голодог зам юм байна. За. Энэ үгс намайг жишээгээрээ. Яа нэг нүдэ гараа. Хөөх юм би. За за тэгээ хойлоо цанхаастай одоо. За одоо хоёр гурав дахь удаа тийш гарч байна. Аа бас хэцүү юм. Тэгээд аа гоё. Өнөөдөр ирээгүй найзууд маань бас хамтдаа ирээ. Тэгээд боломжтой баярлалаа. Шилтээ асууж байгаа шилтээ цаах. Уг нь нэгснэг болсон. Руулын арай дээр голгож байгаа тэр дээрээс тэ харагдсан. Тэр цаанаа гарсан ямар мундаг юм бэ? Хараад бүр ёо ийм болох юмсан л гэж өөр ирэхгүй бодд юм байна. Тэгээ анхлан сууж би зөө анх удаа цам дээр гараад анх удаа л голгож байгаа юм чинь. Амар их нөгөө нэг сурах гэж хүч чаар цараад гар амар өндөр орчдөг юм байна. Гараа. За ямар найка. Бичлэг бичлэг. Бичлэг. Оо тийм үү. Аа би бичлэг гэж хэлээ. Гоё яана. Одоо л очроо алж байна. Тэгээ бичгээ олоод байгаа мó. Олоод байгаа мó олохгүй ч аа мó гэн. Яасан арай нэг хэвчтэй тул. Аха. Хийлгээд иржвэл баг гайгүй гайгүй сурчих юм шиг байна тий. За бүр амар сурах нь хайшин зүгээр ядаж нэг өөртөө аваа явцдаг тий. Ядаж нэг тэнцвэрээ олоод явах юм байна. Тэгээд бүр лаган цааш. Харин тий тий. Гой. Тэр үсээ дээр болсон чинь малгаан дээш ингээ хөөр. Үсээ дадалтай малгайгаа сандаач суулгах. Гой голгож чаддаг хүмүүсийг хараад аа хизээ ингэ голгож сурах юм болоо гэж бодож л байна. Гэтэ яг дахин дахин ирээд байвал удахгүй сурчих шинжтэй. Одоо энэ хэд дэх оролцоог вэ? 3 4 дахь нь илүү. Дөрөв дэх оролцоо. Тэгээ оролдоод их юм бол ямарсан. Ямар нэг үр дүнд хүрээд өнөөдөр босно гэж бодож байна. Тэ аяка. Аа. Ямар нэг үр дүнд хүрээ болсон нэстэй байлаа. За. Сэтгэл тавраад аятаа. Гоё нөө айцтайгаа нүүр талаа. Гэтэ жоохон эвгүй л байна. Эвгүй Дээрээс байна. яаж голгоно л гэж бодчих. Аа яа би амар өндөр сад гэж яваа. Гэтэ гоё юм. Энд гоё ингээд нэг амралтын өдрөө ингээд гоё адал явдалтай. Бас нэг хүний нэг өндрөөс айдаг эсвэл нөгөө нэг амьдралдаа нэг хийж үзээгүй одоо хойлоо хийж штэ тий. Тэгэхээр чи бас эн чинь амар гоё дурсамжтай бас айгүй гоё юу л болох юм бэ? Гоё кайфтай л юм бэ? Ямар ч гэсэн. Энэ төмөр дээр нөгөө цаан цаад хөлөө тавих юм байна шүү дээ. Өнөөдөр болохоор амар хүн дагаад. Тэгээд бид хоёр өнөөдөр яг одоо өнөөдөр чинь 2 сарын 10 11 хэдэн бэлээ? 10. 2 сарын 10 байхгүй юу те. Тэгээд яг нөгөө нэг хөл хорой гэх яг энэ өдөр бид хоёр гоё хөл хоройны өмнөх өдрийг гоё адал явдалтай хөвчлөлтөй өнгөрөөж байна. Йоо ёо. Тэгээд гоё юм. Өшөө дуу муу гоё чанга тавиул гоё юм байна. Тэгэд хүмүүс яг айгүй мундаг гулгадаг хүмүүс байх юм уу? Тэгээд бид нар шиг одоо анхлан суралцж байгаа хүмүүс болоод эхлээд тэр нөгөө нэг анхлан суралцсан хүмүүсийн талбай дээрээ тусан зам дээр нь эхлээд айгүй олон практис хийж агаад тэнцвэрээ ядаж олж сурчаад за одоо нэг боллоо гэ багштайгаа нэг яаж гулгадгаа харуулцаад багшаа заавараад багштайгаа хамтдаа дараагийнх нь зам руу очивол илүү зүгээр юм бэ. Ядаад гоё дуу муу хажууд яваад яа бүр эм оруулах гэдэг юм намайг энэ агаар дээр. Тийм байна. Тэгээд дээшээ гарахтаа жоох удаан нэг 5-аас 10 минут болдог гэсэн багна. Гоё юм. Өнөөдөр гоё байгаа шүү дээ. Гоё юм. Гоё өнгөрч байна. Одоо ямар угаасаа хэд хоног угаасаа яг карантинтай байх болохоор агаар дарга гарч чадахгүй. Тийм шүү дээ. Тэгэл дээ. Тэгээд одоо карантин за бараг 2 сарын сүүлээр тавигдлаа бараг 3 сарын ихэнх боллоо гэж бодъё те. Тэгтэл чинь энэ энэ дээд юм болоо гэж 3 сарын дээр Байх хаа. Тийм л цас мас тавьдаг. Тийм л цастай байж магадгүй. Тийм бай. Тэг айгуу гоё юм. Тэгээд Манайхан ч гэсэн бас карантин тавигдсан дараа ski resort дээр гоё гулгаарай. Айгүй гоё адал явдалтай, хөгжилтэй. Тэгээд хамгийн гол нь эндээс сурах юм бас айгүй их байдаг юм байна. Тэгээ би бас бодлоо. Хүн ингээд чадахгүй чадахгүй гэж хойш суугаад ах юм бол чадахгүй хэрээрээ л үлдэнэ. А тэр чадахгүй байгаа зүйлтэйгээ тулаад, нүүр тулаад, айцаа даваад, тэ, би чадна гэж зүтгэх юм бол хүн бол хүнд болвол ялангуяа чамд өөрт чинь тэр нөөц боломж, төсвөр төвчээр, айцаа давах тэр их одоо итгэл, сэтгэлийн тэнхээ бол байдаг юм байна гэдэг би А чи яг бүр яг өнөөдөр ивэ болоо сууж муусан юм шиг. Зүгээр энэ дээр ингээд явж Та нэг та ирж амжаагүй бол араас би шууд бүр ингээд сандрал лог шууд ингээд ойрсон. Нар жаргалын. Би нэг цагаар бичлэг. Уг нь дөрөв төрлийн замтай байна л да. Анхлаас оролцож байгаа. Тэгээ тэрний дараагийнх, дараагийнх, дараагийнх гэдэг бүр пронод нь бүр амар тэр уулан дээрээс гулгах юм байна өө. Тэгээ сая багш хэлж байна. Манайхан Монголд айгүй зөрүүдээ. Гулгал суртлаа нөгөө нэг анхлаас суралцаа хүмүүсийн зам дээрээ гулгал сур тэнцвэрээ оол гэдэг бас нэг 3 4 удаа гулгал тэнцвэрээ олдог болчоол ингээд хурдан дараагийн зам руу очих гээд яарад байдаг. Тэрнээсээ болоод өөртөө нөгөө гэмтэх магадлал маш их өндөр байдаг. За яг чаддаг хүмүүс нь бол тэр чадахгүй байгаа хүмүүсээ, унтсан байгаа хүмүүсээ ингээд тойроод гарчвал чадна. Аа тэгээд бус хүмүүс нэгдүгээр саад олно, хоёрдугаар хамгийн чухал нь юм уу гэхээр өөртөө хөл гараа хугалах, гэмтэх тийм риск айгүй их байдаг юм аа. Тийм болохоор эхлээ заавал ski school гэдэг юм саарл хантаа зөмсөд тэгээд заавал мэргэжлийн багшаас заавар зөвлөгөө авах хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол илүү хурдан сайжрахад сайжрах болно гэдэг багшаас айгүй сайн хэлж байна. Тэгээд одоо энэ хүмүүсийг харж байгаа хта одоо энэ зам дээр гулгах байхгүй, тэр харагдаж байгаа энэ зам дээр. Энэ зам дээр болохоор нөгөө нэг анхлаа суралцаад за okay боллоо, дараагийн зам руу явж болно гэд багш хэлэхлээр энэ зам руу ингээ ирдэм билээ. Уул нь багштай явж байгаа хүмүүс. Өө нөгөө нэг охин чи тэнд очсон шүү дээ. Ямар охин? Тэр нөгөө тэр бор юу те? Өө тийм үү? Тийм, тэнд. Өө тэр явж шүү дээ. Тэр багштай хамт явж байна. Аа тийм ээ. Тий. Энд чинь нэг улаан өмдтэй охинтой хамт явсан тий бас. Тий. Гэтэ бас осолтой болгоомжтой явахгүй бол наашгаа ингээ өнгөрч мөнгөрөөд унаад ороод ирэхээр байгаа ч тий. Тий. Гэтэ ямарсан айцаа даваад явж байна. Тэр дээрээс харлаа бүр хүмүүс бүр нисэж идэг шүү тэр хараа. 2 days later. Нөө, сар шиндээ сайхан шинэлж гин үү? Ишгээгт баяраа хоёр дасаа бичээд үлдээшээрээ. Бичсэн байлээ. За тэгээ ирж буй үхэр жилдээ хүн болгон эрүүл байж, ол замыг ихтэй байх болтугай гэж хүсэн өрөөё. Урт насалж удаан жаргаарэ. За. За ингээ сайхан хамрын тамхиа зөрүүлье. Өөрийгөө зөрүүлье. Аа. За сайхан боллоо. За одоо сар шинийн золгооныг амар болсон байна уу? За ингээд шинэ нэгний орой бид нар сайхан цай хураагаа сууж байна. Тэгээ бүгдээ дараагийн vlog аар уулзъя.